Co хайсно? Я читаю. Тэгээ хэрэгтэй эрэггүй юмнуудаа дарж явж байгаа юм жижигэн тэмдэглэлийн хэрэгтэй аягүй хэрэг юмсан. Одоо бол тэмдэглэлийн хэрэгээс илүү жоохон стратегтэй болохгүй одоо миний төслүүд янз янз төслүүд байгаа байхгүй. Тийм болохоор олон олон төслүүдээр хуваалт хийж би аажимдаа аран он гаргаад юм уу? Би одоо нэг бэлгийн багц хийж байгаа хүмүүсээ мэдсэн үү? Аажимдаа би он гаргаад нэг арай жоохон багцтай бүхэл бүтэн сургалтын ком болох хэмжээний гарын авах татвар дасгалтай. Дасгалын хэрэгтэй би тэрэн дотор юм өөрөө хэрэгэлдэг. Одоо төсөл төслөөр нь яргаж өчтдээ шүү дээ тий. Би тэрийг одоо энтэй холбогдлоо. Одоо жишээл миний дасгалжуулагчийн эмхий ажилтай холбоотой одоо тэр ажилтай. Одоо онлайн уулзалт, вебинар зохион байгуулалттай холбоотой юм байх юм бол тэрэндээ бичдэг ч юм тий. Тэгээд 4-5 янзын төсөл миний тахинд өдрө болгоо бичиж байгаа байхгүй юу? Тий. Тэгэхээр тэр 4-5 одоо жишээл шинэ ном бичих төсөл ч юм уу. Тий. Эсвэл хэрэг том хамааралтай юм. Эсвэл манай вебсайттай холбоотой тэр хүмүүс дасгалжуулагч авахтай, дасгалжуулагч үйлчилгээний хүмүүстэй холбогдлоо ч гэх юм уу тий. Тэр ийм өөрөөр төслийн юм байгаа шүү дээ. Тэгэхээр тэдгээрээ тус тусад нь өөрөөр төслүүдээр холбож бичдэг юм. Цагаа тэмдэглэлийн хэрэгтэй болж авсан. Тэгэхээр тэрийгээ сүлжээд ажиллаж ашиглаж байгаа. Аажимдаа би харин тэрийг тэр төслийн аажимдаа би харин тэр төслийн л одоо та нарын гарт хүргэж өгье гэж бодож байна. За. Харин тэгээд тухайн өдрийнхөө юмыг бол яг харахгүй уур өдөр нь бичдэг бичгтээ харин би тийм төсөл төслөөр нь ялгаж бичдэг байхгүй юу? Тухайн үед явагдаж байгаа төслүүд дээр ялгаж бичдэг. Тэгээд хийх жижиг жижиг ажлууд авахмууд болоод бичдэг байхгүй юу? Кемдүү имэйл чинь ч гэдэг юм уу тий? Жижиг жижиг авахмуудаа кемдүү имэйл чинь тэрний имэйл хариулан тэрнээс одоо тийм асуун тий? Их чинь тэгэхээр чи жижиг алхмууд шүү дээ тэр үүтэ уцаар ярим ч юм уу тий Тэнийг бичиж дуусгах ч гэдэг бичснээ тэрэнд имэйл хийж гэдэг юм тий Тэгэхээр супер системийн шахам ялангуяа манай англи хэрэгж байгаа энэ систем дандаа нэг онлайн системүүд багтдаг бид өндөөсөө логин хийгээд орчдаг өдөр бол орох шаардлагагүй ч гэсэн надад аль хэдийн юм ажлын таскуд орчдаг багтдаг тэр таскууд үгүй эсвэл өөрөөр хэлбэл хэрэгтэй болоод ирж гэж хэмтэнд оруулдаг. Тэрнээсээ буцаж намайг репорт чигчих юм уу? Ямар нэгэн тэмдэглэл одоо дасгалжуулалтын цагийн хуваар боломжтой боломжгүй ямар эдгэн тий? Янз янзын аппликейшнд орж иж байгааш. Бүгдийн дээрштэй шоцгцуулдаг. Эвгүйлэн хариу чинь тий тэрнийхээ гарсан одоо дасгалжуулалтаас гарсан үйлдэл юмудаа чи тэрний сэтгэлийг нэмэлж тий оруулж аванч гэж чинь дандаа системтэй юм гэдэг багхгүй. Тэр систем нөгөөд нь эсвэл миний системийг тэмдэглэсэн багцгүй энэ төгсгүй юм чинь тэгэхээр янз бүрийн асуудлууд ч үүсэж байгаа гэх юм. Тэгээд бүгдээрээ жижиг жижиг юм уу? Гэхдээ бол том зорилготой үүсэх гэсэн тий? Ацалтах хэрэгтэй. Тэгэхээр би харин тийм дэвтэр харин хэвлэж гаргаж хүмүүсийн гар дээр өгөр зүгээр юм болов уу гэж бодохгүй юу? Их хүмүүс зүгээр баахан хийх ажлууд өччихдээ тэгээд тэрийг хийж дуусдаггүй. Тэгэл тахин ирэхсэн хүмүүс яваад байдаг шүү дээ. Миний тэр систем бол надад одоогийн байдлаар маш сайн ажиллаж байгаа. Би урд нь бол нэг жижигхэн юм тэмдэглэл дээр багтсан зузаан зузаан юм. Тэрээс орж ирсэн юмудаас хараачихдаг. Дараа нь тнийгээ олох гэж баахан эргүүл толгоёо эргүүлчих юм гэсэн. Одоо бол арай гай болчихлоо. Тэгээд би дээр нь янз янз одоо чи хэн сургалтаас хэтлсэн олж авсан юмудаа нөгөө юмдөө хөвгөж оруулж ирэнгээ надад аягүй мэдээлэлд олж авах байна. Тэр нь миний толгоёо аягүй эргүүлдэг. Тэгэхээр одоо бүгдийн хэрэгээр хийж байгаад ямар салбар ч юм уу. Илүү жоохон одоо байж байгаагаас илүү ажил хэрэгч бүтээлч байх. Бүтээлч хүний ажлын төлөвлөгөө гэдэг юм тийм. Тим хүний систем ажиндаа монголчууд гаргаж ирнэ гэж бодож байгаа.